Хэлмэгдэгчдийг хүндэтгэх өдөр хэзээ болдог вэ? A-д нь 8 сарын 30, B-д нь 9 сарын 1, C-д нь 9 сарын 10, D-д нь 10 сарын 6-ны өдөр гэсэн байна. За, сайхан ярилцъя те. За, ярилцъя л да. За, хэлмэгдэгчдийг Монголд ч юм чинь. А, Монголд юм уу? Монголын хэлмэгдэгч өөр хаанахын хэлмэгдэгч. За, Барсаа мэднэ. Тийм байна. За, 9 сарын 1 бол биш. 9 сарын 1 ямар өдөр юм? Хичээлийн шинэ жил. Алтан навч хийстэй дайны шууд буцлаа. Хэлмэгдэгчдийн өдөр ч бас байж болно шүү дээ. За, яста сонсож байгаагүй юм байна. Телевизийн салбарт бас ажиллаж ирсэн. Энэ талаар бас 9 сарын 1 давхар ийм өдөр байдаг. Хэлмэгдэгчдийн тухай кино гарч байна уу? За, би Баримтат кино баримтат кино. За чи албаны дарга үстэй. Кино үзег удчихжээ. Хариултыг өгье. Тэгээд 9 сарын 10 л байх даа. 9 сарын 10. Тэгэхээр чинь 4 хоногийн өмнө болсон юм уу? Тий. 9 сарын 10 биш. ээ. За. 9 сарын 10 биш, худлаа ярих чинь шүү уучлаарай. За, би 10 сарын 6 тэгээд 10 сарын 6-нд 10 сарын 6-нд Таны төрсөн өдөр хэзээ? 4 сарын 16-нд. 4 сарын 16. Яа. Аваа эцэн үү? Мэдэхгүй. Яава. Хүү. Чимчигнээд явчих шиг боллоо шүү дээ. Чичрээд ээ штэ яач вэ? Яагаад юм бэ? Памперс авах уу? Одоо тог очихгүй. Би хариулж очихгүй. 9 за чи яа чи. За, энэ бол 9 сарын 10. Баяр хүргэе. Би эхлээд зөв хэлсэн шүү дээ. Хөөрөлдүүтэй хэлж байгаа байхгүй юу? Яг эхний хэлсэн хувилбараар нь л авна шүү дээ. Би өөрөө байж байгаараа гэж байгаа. Хэлмэгдсэн юм байхгүй юу? Тэгээд эмээ яасан чи нөгөө нэг хэлмэгдэгчдийг хүндэтгэх юунд явсан байхгүй юу? Яг тэр өдөр 9 сарын 10-нд эмээ өглөө хуралд. Тий. Энэ асуулт надад таарсан бол. Тэгээ буцаж цагаатагдсан уу? Цагаатсан тий. Тий, гэхдээ би сая 9 сарын 10 гээд би аягүй сайн ойлгож ирсэн юм а. Тэгсэн чинь намайг ханхуу мартав. За, баярлалаа. 19 дахь жилдээ тэмдэглэж байгаа байна. За. Тийм. Яг нэг сайхан зүйл ч биш. Гэхдээ мэдээж хэрэг хэлмэгдэгчдэн хүмүүсийг тэ цагаатгаж 9 сарын 10-ны өдрийг хэлмэгдэгчдийн дурсгалыг хүндэтгэх өдөр болгон тэмдэглэж 16 дахь жилдээ тэмдэглэж ирсэн өдөр юм байна шүү. Тийм ээ? 4 хоногийн өмнө болсон.